Өглөө өдөр рамд та бүхэнтэй нүүбэр мэдчилж байна. Ингээ Republic Commandos тоглоомынхаа дараагийн хэсгийг бүгдээр эхлүүлцгээе. Одоо болохоор Geonosis дээрх даалгавраа биелүүлчихэд нэг жилийн дараа бол үйл явдал нь өрнөж байгаа. Тэгээд Delta огийнхан улам хэцүү, улам аюултай даалгавруудад бол илгээгдэх болсон байна гэд гарч ирж байна. Тэгээ сепаратистууд буюу нөгөө нэг салан тусгаарлагчдын дайсуудын одоо газар нутгийн хязгаар дээр манай талын онгоц гараад ирсэн гэж байгаа байхгүй юу? Холбооцраад удцсан. Тэгээд ямар учиртай ямар онгоц гараад ирвэ гэдгийг одоо бүгдээрээ олж мэдэх гээд явж байгаа юм. За, энэ болохоор киноны 2 дугаар анги дээр нь гардаг Acclamator гээд нөгөө цэргүүд буулгааддаг онгоц байхгүй юу? Тэгээд анхны даалгавраас хойш 367 хоног буюу 1 жил гарны хугацаа бол өнгөрөөд байна. You may recognize your next objective. The Та дараагийн газрыг мэдж байгаа баха. class Republic assault ship Энэ under the онгоц command байхгүй of Captain Martz. The Мац prosecutor was гэдэг our юм. first home. Бид нар ах энэ онгоц дээр амьдардаг байсан гэж шүү дээ. Зөндөө удаан байсан гэж байна. Өмнө нь Корелла гэдэг хэсэг дээр манай худалдааны цаг хамгаалж агаад 2-7 хоногийн өмнө холбоод сарсан байна. Чи Кореллагаас хамаагүй газар явж штэ. Зугатаацсан бахтаа гэж гүү бахаа гинэ. Энэ өөрөх бахаа даа гэсэн чи. Тийм бахаа да. Тийм учраас бид нар та нарыг явуулж байна. Хамгийн шилдэг нь болохоор шүү дээ гинэ. Сонсоо, Сэв. Хин нэг намайг лак гэж бодсон юм байна шүү дээ гинэ. Тэр дээгүүр нь хүмүүс Delta сайн чи Delta нэг явуулчих гэсэн гинэ. Тэгсэн чинь хин нэг намайг сайн гэж боддог гэсэн гэж шүү гэж. За, одоо дөрүүлээ тэр том онгоцыг олж мэдэхээр л явж ин да өрхий. За, энэ онгоц аахгүй. Энэ онгоцыг хараад байхад бол хөлгийн баг нь 700 үнэтэй. Тэгээд нийтдээ 1600 үнийг биш 16 мянган үнийг тээвэрлэх чадвартай ийм том сансрын хөлөг аахгүй. Тэгээд бүгдээрээ одоо салаад өөр өөр хэсгүүд нь ороо явах юм баггүй юу? Нөгөө онгоцны хар хайрцаг гэж байдаг шүү дээ, тий. Тэр шиг мэдээлэл хадгалдаг дөрвөн хэсэг рүү нь дөрвөн үнийг бол хуваагаад дөрвөн тийш нь явууллаа гэж байна. As squad leader, you may also be called upon to assist your squad mates with their orders. За, тэгээд бид нар багийнхантайгаа холбоо бариад дараа нь нийлэх ёстой. Биднийг хаяалаа. Битгий орхиоч тээ. За, ингээд сансрын уудамд Deltas, I've lost ганцаар contact боллоо. with command. Дарагт холбоосрлаа, манайхан сонсож байна уу? Юу ч сонсохгүй байна. It's all white noise on my end, boss. Юу чалгаа даргаа гинэ 62. Squad leader, 4-0 out. What do you think happened to him? Эдэрт юу тохиолдсон юм бол чухал биш ээ. Чухал биш үү? Тэр даргаа If the advisor чиний can зөвөд өчөө. re-establish comms, he will. Дарга бид нартай холбоо барьж чадах бол холбоо барьж таараа шүү дээ. Бид нар одоохондоо мэдээллүүдийг л олох хэрэгтэй. Хөдөлцгөө. Тэгээ нийтдээ 16,700 хүн тээвэрлэх чадвартай энэ том онгоцонд холбооцраад хинч байхгүй байх хэрэг хийвгөө. Тэгээ саяхан би Death Troopers гээд оддын дайны аимшигын ном заяа, тэрийг уншижсэн байхгүй юу. Тэгээ тэрэн дээр нөгөө нэг кинон дээр гардаг шиг Star Destroyer-ууд хоосон байдаг байхгүй юу. Тэгээд энд өчнөө олон хүн байдаг чинь яагараа хоосон байна гэж аимшиг кино. Зомби момбитай. Айгүй Mynocks юу. in the torpedo bay. Our ship thieves could stand to learn something about Republic discipline. Deltas, report in. Any signs of life? Энд чинь сарьсан баг байх байхаар муу байна гинэ. This is Delta Чи ийм үгүй цэвэрхэн байх ёстой шүү дээ гинэ. Манайхаас хэн ч юуж олохгүй байна гэж байна. Nothing but Mynocks, sir. Манайхс үдэн сая сарьсан баг байх шиг юм. It's disgraceful. If Шал ичмээр юм а, ийм амьтад байгаад тайхдаг This гинэ. ship won't be worth its weight in scrap. Ийм амьтад энэ цахилгааныхаа юмнуудыг идээд идэм юм байна л да. Тэгээд Death Troopers гээд нөгөө Rogue One дээр яг өөр цэрүүд байдаг л да. Гэтэ тэрнээс өмнө зомбитой ном байсан байхгүй юу. Тэгээд халдвар аваад зомби болж байгаа талаар. Тэгээд тэр цэргийн дарааных нэг нь Getting some interference on my visor. холбооцраад байна гинэ. Now it's gone. Strange. Тэгээд тэрэн дээр нэг офицеруудын нэг нь болохоор чаас үхсэн байж шүү дээ, тий. За, эднэртэй үснэх их таарлдаг гэж хэлээ зү. Тэгээд тэрэн дээр нэг офицер нь тэр хоосон destroyer руу хэдүүнтэй явж ирчээд хар дар зүүдэлдэг байхгүй. Ганцаараа хүмүүс нэг нэгээрээ алга болоод байна. Тэгээ араас нь харанхуйд нэг юм хөөгөөд байна гэл сэрэгтэй бүр ам нь хатцсан, хамаагүй нов нотой хөлөрцөн сэрэл. Айгүй эвгүй уур амьсгалтай, тэгээд аудио хэлбэрийг сонсч болдог. Аудио хэлбэр нь надад илүү таалагддаг. Тэрнтэй төслөөс нэг дадны. Яагаад миний дуулганы энэ ч 6-2 долгион again. I'm getting that static again. Stronger this time. Яг над шигийн тохиолдолд нэг 62-т харж чадахгүй гинэ. Өө, манай 62 баригд юу яриад авч вэ? Report. Зомби болоо. Throwing bag of bolts. 6-2. Робот юм шиг байна те. Мөө эрэг шуурганы хоёрдол минь. Deltas, I've lost 6-2. Are either of you close enough to monitor his Манай status? 62-т ойрхон байвал очиод үсчээч. No deltas on my scope either, sir. Манайхан хол байгаа юм байна даанч. Өө, клон цэрэг энд байд юм аа. Тэнд зогсож байна манай. Хөөй. Сайн уу? Хөөй. You're a commando. Хөөй, командо шүү дээ. What happened? Бурхны минь авал. I'm not Юу sure. болов? I was Сайн мэдэхгүй байна. scanning the maintenance corridors when I Энүүгээр heard л blast харуул fire. зогсож байсан чинь хүмүүс буудалцаад By the эхэлсэн. time I got to where the noise was, Очоод everyone үзсэн was чинь dead. бүх хүн үхсэн байсан. Тэр чинь Чинь нуугдахаар ирээ юу? I was trying to Үгүй ээ, би launch a torpedo. Энд чи пуужа хөөргөөд бүгдээр нь тулсаад анхаарал өгөх гэжсэн. Гэтэ танд ирсэн чинь ямар ч аюул байхгүй гэсэн чинь тийм ээ. Манай 62-ыг яг ийм дроид өртсөн байхгүй юу? Waste of good genes. Хайран ген гинэ. Ингээ шал дими юмд өгчөж байгаа болохоор тийм. Харанхуул ганцаараа байх юм бол. Тэгэхээр Republic Commando-гийн баг хамгийн амар үеийн л энэ баха одоо ер нь бол хамгийн аимшиг юм маягтай. Ганцаараа яваал хүмүүсийг нэг нэгээр холбоосраад байдаг болохоор. За хаана нь гараад ирээ ямар дроид байгаа юм те? Хүй, юу дэлбэрсэн бэ? Тинчээ буудалцаад байдаг лөө одоо. Манайхан байна. Манайхан. Яа, ялцаж өгч штэ. Юунуутай байлдаад байгааг учир нь бол дараа нь тайлагдана. Үу. Үу, сандраад бүр гранат манаахгүй Things шидээд. tried to drill my head. Deltas, I think I just found out what happened to 6-2. Some Ooh, kind of хаанаас scavenger буудаад байна? droid. Keep your eyes out for static. Fixer, keep scanning for 6-2. Онгоцны юмнуудыг салгаж хайдаг ийм дроидууд байдаг байхгүй юу? Тэгээд харж байгаа шүү дээ, цогоор цохиод миний хувийг байхгүй болгоод амийг бүр амар хасаж байгаа шүү дээ, тэ. Тэгэд манайхан 62-ын сургийг чадвал гаргаарэ. 4 хүнтэй биш 3 хүнтэй баг болмооргүй л шүү гэж. Тэгээд дроидууд нь тэр хан дээр ингээ наалждаг байхгүй юу? Тэнгүүт нь буудах хэрэгтэй. Ядж байхад буудуулчаад нөгөөдөл нь нүүрлүү ирж наалдаж дэлбэх гээд байхгүй юу? Камиказе гэхэд. Тэр учраас холоос буудаад тэгээд бултаж өгөх хэрэгтэй л дээ. Би одоо нэрээ зүгээр наслуулахад л үхэхээр амтай болсон байна. Муудаад. Бид нар юунуутай буудалцаад байгааг нь бол дараа нь бүгдээрээ харцгаана. 2-7 хоногийн турш холбоос ирсэн гэж байна тийм. Ямар амтай ч юм юм болоо. We've got some trooper casualties here, Deltas. From the looks of things, there's something worse than Цэргүүд тэнд droids on алдагдаад the байгаа ship. болоод. Way to go, little guy. Whoever stole the ship has done some redecorating, Deltas. The aft Энэ data онгоцыг core хулгайлсан access хүн хамаг all юм is өөрчилсөн байна да гэж. Feel like a good crawl, sir. The only Тэгээ way энэ around дроидуудаас the area is гадна өөр юм байх шиг access байна шүү манайхаа гэж. Lovely. You might have to slice your way in. За за. Яг хаа сэвийг нэгэн зэв гэж байгаатай адилхан сонсогч байна гэдээсэн. Just have to override the access restrictions. Ямар олуулаа юм бэ тий яаж байгаа. Цаашаа л More droids да. for the scrap heap. Йой, гарч ирэл хамаг аим бодоо олгочихж байгаа сте тий. Мэргэн буудаг байхгүй бол болохгүй. Өмнөх даалгавар дээр би бол бас бичлэгүүдээ үзсэн чи эвгүй буудчихлаа шүү ер нь. Юу шанаад байгаа юм бүү мэд. Тэгээ Scorch хүртэл намайг шоолоод таны мэргэн буудах чадвар бид бүхний сэтгэлийг урамшуулж байна гэж байгаа шүү тий. Ингээ өөрөө энийг хакертаад байгаа нь амар уйтгартай шүү. Манай ядаж доороо нэг хүнтэй байсан бол тий. Got it. The conduit should emerge За. somewhere near the starboard data За core. дараагийнхаа хэсэг рүү орох гэж Right байна. by me. Okay, stay put. We'll rendezvous. at the Анхааралтай core. байгаарай. Дельта унлаа. There you are, sir. Манай 62 We're унтсан close байгаа. enough to monitor each other's status. За манай тэглэл одоо энэ What's your үхэнд байгаа position, гинэ. Seven? I'm in the starboard data core. Should be a viewport near you. За энүүгээр ягаад одоо манай тэглэл гараад ирнэ. Та нүгээр гараал навь харчих ба да гэж хардаа. Дуулан муулах цус мус. Энд арай л хангалттай их цус байхгүй байна да. Death Troopers дээр бол үнэхэр зөв юм байдаг хгүй. Дроидууд нь хүмүүсээс сухтаагаал хаасаагүй ингээд нэг ажиллагаанд тоглолцсон дроидууд тэгэл цус мус. Тэгсэн нэг ч хүн байхгүй. Нэг ч хүн байхгүй ерөөс. Ah, there you are. Өө тэглөө. Then I'll join you. Ганцхан мод өгч. Тэгээ би тань дээр Slice this явуулчих. core for the sensor logs. That За did одоо it. Now I'm- дайсан гараад иртээ. Hold on. Got some Android static here. Манай тэглээ овоо юм болохоор энийг унах чинь зэ харчээ. Тэгсэн чи тэр юу вэ? Хардаа. Seb, can you read me? Come on. Assassin's Come in, Creed Seb. чиг зүгээр дээрээс нь унгаал юм болчихлоо шүү 40, дээ. 6-2. Come in. Be on the lookout for armed hostiles. I think we've got Зэмсгэлсэн этгээдүүд байна шүү гэж. They've taken down seven. За эднийг бол гайгүй заяа. You're 3 8 40. An eye out. Махан бөмбөхөнүүд байгаа шүү дээ эдгээр чи тэ ерөөсөө. Хоёр дахь цайрлагч нэ. Those lizards are too fat to fit in the droid Муусан access shaft. гүрүүлснүүд They'd never catch Гөрүүлчнүүд me in нэ there. муусан гөрүүлчнүүд гинэ. Гөрүүлчнүүд гинэ муусан гөрүүлнүүд. Трандашууд ахгүй саяхан болохоор тэгээд номон дээрээ бас бусад тоглоом дээрээ нөгөө нэг Вуки гэж байдаг шүү дээ, тэ Чубака шиг. Нөгөө Хаан Солотой хамт яваад байдаг Вуки. Эднэр ерөнхийдөө иймэрхүү нэлээд доогор түвшинл ажил хийдэг байхгүй юу. Тэгээд боол зоол худалдах, иймэрхүү онгоцыг тонох, эвдэх ч гэдэм юм уу те. Тэгээд нөгөө Чубакагийн гараг Кашуик дээр очиод дараа ном дээрээс очдөг байхгүй юу. Тэгээд Дельтагийнхын дээр очиж туслаад Омегийнхын ч гэсэн очдیں۔ Тэгээд Трандошуудын гарыг нөгөө Вукичүүд нээр үзэн ядаг болохоор шууд хоёр гараас нь гарын салгаж тасдж байгаа масж байгаа гэл амар зөвүүн зөвүүн юм бичээл ерөөсөө. Нүүрэн дээр нь наалдаг үцгээр хутгаараа цогсоор байгаа л аваа шичиж байгаа шүү тий. Бас хөөрхөн жижигхэн гарнач шиг. Тийм нөхдөөд тэгээ саяг шиг яг өөхөн бөмбөхнүүд байх нь бол байдаг. Гэхдээ дараа нь бүр том айвар юм бол гарч ирэн заяа. Хаана вэ? А энд биш. Ханд нь наалаад ингэчгээр миний дуулга гацаад ингээд цахилгаан гүйдэл юм уу нэг юм нөлөөлөд байгаа мэдчихэж байгаа шүү тий. Тэнд явж байна. Энэ дахиад нэг дроид байна да. А энд наалтсан биш тий. Яг нэг жом мом хайж байгаа шиг л байгаа шүү тий ерөөсөө. Яаж байгаа ямар ч жом шиг дүрс хэлбэртэй энэ. Хүү ёо цочлоо шүү. Бид нартай гардан тулдаад тахаар. Маа. Мач мач. Миний нөгөө бод хин ч үр дүнтэй биш юм шиг санагдаад байгаа тий. Гарбуугаар болсон бараа ялгаагүй юм шиг тий. Тэг яг хөө ялаанууд трандошууд гэдэг ийм биологийн маягтай дайснууд эсрэг бол энэ цайруулагч бол ашиглаж болдог. Дроидууд эсрэг бол ямар ч үр дүн байхгүй. Тэгсэн мөртлөө миний дуулга бас цайраад байгаа шүү тий. Яг хөө яалч хүний нүд болохоор л тэгдэг баг л та. Дуу мөн бас сүртэй шөнөрөө. Өө R2 байна шүү дээ. Сайн уу? Энэ хаалгыг нээд өгчдгөн бахта дагаж яваад тий. За. Дахиад л эднэр. Ганцаараа л болохоос эвгүй болохоос эднэр бол яг үндэ тийм ч амар биш. Хүй. За за зодуулчлаа боли. Боли боли боли. Амин муудаад ирэнгүү за за граната шидэ гэж байгаа юм чи тий. Эдний эсрэг нөгөө нэг Sonic гранат нь ч гэсэн бас дайжгүй үр дүнтэй. Яг хаа ам амаараа тоглох байлаа бас шууд л дайсуудаа буудаа да тий. За шүү тэн чи гранатууд байна. Ийм гранат шидчихгүүт амар зэвүүн заяа өөдөөс буцаад өшиглчихдээ шүү дээ эднэр. Тийм болохоор цайруулж шидчихэж юм уу шидэл зүгээр. Laugh while you can, lizard breath. Чадж байгаа тэр инээж л юм уу гөрүүлээ гинэ. Харахаар яалч юу нэг гөрүү шиг нөхдөөд байгаа юм л та. За яг хаа дараа нь илүү тодорхой харагдах ба. Нуугдсан байх юм а тийм. Ганцаараа одоо юу одоо хүлээжсэн юм бол нэг. Жохон хүүхдэн тэр гэрээс наав ээж байгаа мах шиг ирэхэд хүлээж идэв шүү дээ. Тэр нуугдсан. Яг л тэр шиг байж байгаа юм. Яа, манай нэг клон цэрэг дүүмэн би чааг очиж аварлаа. Трандошуудын зэс заяа. Йоо, Shotguns? I нүүрлэн don't think шатгаар anyone бодоо uses ажиллаж projectile ирсэн. weapons anymore. Бид нар чинь нөгөө лазер буугаар байлдаад байгаа шүү дээ, тийм. Projectile гэдэг нөгөө нэг сум мумаар буудаг бууг хэлж байгаа байхгүй юу? Бидний одоо ашигладаг шиг. За энэ зэвсэг нэг сонирхолтой. Шатгаан хайчих та. Өө, манай клонууд Delta, нэр үн they're нэмэр using байхгүй. mines, remember. Only motion sets them off. We'll need to crouch underneath their Газрын sensor мин байгаа codes байхгүй to юу? advance Тэрнтэй сая close enough to клон зэрэг ороод disarm them. өгчөж байгаа юм ерөөсөө. Тэгээ сууж очиод салгачж болдог байхгүй юу? Жишээ нь тэр байна л да. Одоо би тэрийг салгаж үзүүлье. Салгаж явах явцдаа ерөөсөө бос зогсож болохгүй. Тэгэх юм бол шууд илбрээд маж гин. Ямар ч энүүгээр шалгаад авч болох юм байна уу? Ядаад нэг амиа нөхчий да тий. За энүүгээр л юу ч алга. Нурууга шалах хэрэгтэй. Араас дайсан гараад ирэх юм л тий. За энийг өөрөө салах нь жоох ядаргаатай санагдаад юм а. Баахан олон давхар тавч таарч ирэх хэрэгтэй болохоор. Салгаад өгн ашиглаж болдог бол бас юм байхгүй юу? Дааш тийм бол байхгүй. За, За амиа нөхчөл тэрийг салах гэдэг. Тэгэхгүй бол баахан трандошод гараад ирнэ. Гэтэ тэр саяхан ашиглаадсан шотгааг нь эднээс хэрэг ашиглах бол цугаат заяа. Дроидууд эсрэг тийм ч үр дүнтэй биш. Яг манай тэглэгийн гарч ирсэн шиг. Гранат. Yes. За, дроидуудаа зэрэг гарч ирээд болохоор жоох ядаргаатай байна, тийм ээ. За, мусэн. Маа. За одоо shotgun хийж идэг үзүүлье. An energy weapon that looks like a slug thrower. I didn't think lizards were that nostalgic. Shotgun ерөөсөө яг л дээр үе нөгөө Doom юм уу Wolfenstein юм уу тэнд болгон тоглож байгаа шиг тоглож байгаа сте тий ерөөсөө. Эдний эсрэг бол. За. За сайн нөхдүүд эсрэг бол өөрийнхөө бунаас л үр дүнтэй байгаа сте. Дроидуудын эсрэг сайн тэр нисээд байгаа дроидуудын эсрэг гэсэн дайжиг цацардаг болохоор тийм Just байгаа. a quick slice. I wish Fixer За were нэг газ here. хакертаад. This is his specialty. Одоо Good. Fixer-нд байсан ч It looks болоосай. like we have Онцлог нь records of шүү дээ. everything that's happened since the ship went offline. За онгоц алга болсноос хойш бүх юмны Sensor талаар logs мэдээлэл энд retrieved. байгаа. Here's something odd. Мэдээллүүдээ би авчлаа. A data file, but it's not a Republic code. Better bring Бас this нэг back to мэдээлэл байна command. гинэ. Тэгсэн мөртлөө манай кодууд биш байх юм. Нэг дарга авч үзүүлээ да гэж. За одоо тийшээ явдаг баха. Аашгүй доор нь чи 23 м гэж зааж штэ. Баахан шатганууд байна да. Хоёр гартаа хоёрыг аваа явж болдог This should тий. connect with the Afdata core access hall. За. Дэлбэрлээ. За дараагийн хэсэг рүү ганцаараа явлаа да. It's Урилгагүй completely зочид. wrecked. Үү How could they хог have done this much болчихжээ. damage so quickly? Ийм хурд яаж ийм бүх юм нэгдэж Defensive чаддаг вэ turrets are гэнэ? active. At least they're on our side. for Хамгаалтын now. буунууд If the нь ч байна. lizards know how to slice the control console, this could fall apart in a hurry. За манай клонууд байна чи бол. Better not let them take over the turrets. Йоо, за энэ удирдлагыг ашиглаад саяын трандошнууд энэ буудыг нь манай цэргүүд эсрэг ашиглаж болох боломжтой One байхгүй. of the deluxe models. Өө, нөгөө дээд зэрэглэлийн цагаарлал нөгөө. Биднийг дээд зэрэглэлийн This туршлагаараа deluxe биднийг model аврахаар is the only хэлсэн. thing standing between you Энэ and a bloody тансаг death. модель чинь So you'd best чамайг be sure аврах гэж байгаа хүн to байна шүү. respect. Тэгэхээр жоохон хүндэтгэл үзүүл нөхөр минь гэнэ. Мэдлээ ирхмээ. Your orders, sir. Та ямар тушаал Hold их үү? the line. Kill Эндээ any байжээ. lizards you see. Энд гарч I'm ирсэн gonna ямар ч get to the хүрлээг bottom устдаг. of this. Би учрыг нь олно. Ойлголоо ирхмээ. За саяын 3-ыг бол аврах боломж бас тоглогчийн нь өөрийнх нь сонголт л тоо. Энд ирээд хэдхэн секунд зогсчих юм бол энэ буунуудыг нь өөрсдөө эсрэг ашиглаад энэ клон цэргүүдийг устгаад тэгээ над руу хүртэл буудуулаад жоохон гай болдог байхгүй юу? Тэгээд энэ баг онгоцсон дээр амийн аварч болдог 3хан клон цэргийн нэг нь энэ 3 баха ерөөсөө. Ерөөсөө 3хан. Тэгээ хамтдаа явах юм ч тэнж яв тэндээ те. Анх бол олуулаа л байсан шиг нь хөрх юм те. Тэгээ шарахтаал нэг нэгээрээ унсаар агаал. Айгүй хүнийг дойлж хийсэн чи юу вэ? Би чиний амийг аврах гэж шүү дүүм зүгээр дугуй байлглаа шүү дээ ерөөсөө. Яагаад ийш орж болохгүй юм бол энэгээр тойроо явах юм бах та. За за за, за. За хинтээ буудалцаад нөгөөдөл. Өө манай клон цэргүүд Excellent work, trooper. Сайн Keep байна, this цэргээ. area secure. It's too Энэ bad хавийг we have аюулгүй miners байлга. get back to processing and plants. I could use the help. Энэ цэргүүдийг авчирч болдог ч болоос эдгээр тус нуг нь хэрэгтэй юмсан гинэ. Амийн аврахаар уг нь кайфтай бас. Тэ энэ цэргүүд бол хөөрх юм нэг их чаддаг юм бол байхгүй. Энүүгээрээ буудаал хөөрх юм те. Буцаа яваач чи. Эднэрийг үн баг зэрэг ашиглаж олдог байсан бол те. Тэгвэл ядч л ганцаар байхгүй гоё байхгүй яа. Даанч би чи нөгөө нэг тусгаагийн цэрэг болохоор хаачих нь уу чи? Found some friends. huh? Гранат. Оо найзуудтайгаа аваад ирсэн чинь. Яа, шаткаар бол урамтай байгаа шүү дээ. Нөгөө буугаар болохоор нэг л кайфтай биш. Граната шидэл буудалцаал юу шидэ. That's right. Яг зөв. Зухтаацгаа муусан юмнууд юм. Ойртоод ирэхээр уг нь хутгаа гаргаад өөдөөс халс тулъя гэж байгаа шүү дээ, тэ. Тэнгүүт нь нүүрлэн шатгаадчихж байгаа юм чи яах юм? Үү, тулаад ирлээ. Kill the ones with the knives first. Хутгатайгуудын эхэлж унгаараа дээлдэг хаан. Манайхан сонсож гэнэ үү? Өө, энэ буунууд нөгөө байхгүй юу? Сая автомат бууд нь дайсны тал олчоор ингэчтэй яриа. Хоёр байгаа. Өө, яа буучлахгүй. Уг нь ивчлэн татаад буудахаар нэг сумаар устгах болдог байхгүй эднэрийг. А эднэр нь болохоор манай талынх юм байна. Өнөөгөө авчир ногоон болчихсон. Second set of turrets is inactive. I'll bet I can use them to cover my back. За энийг би тэрийг хакердаад энийг өөрийнх нь нурууг ашиглахаар ашиглаж болох юм байна гэд манай хүн бол хэлж байна. За тэгэхээр би энийг ашиглачээ. Тэгэхээр одоо хоёр талаас нөгөө Trandoshan-ууд ороод ирдэг байхгүй юу. Тэгээд ядаад нэгтлийн автомат бомбууд байх юм бол нөгөө харийнхан гээд Aliens-ээр гардаг штэ нөгөө маринууд нь нэг автомат бомбууд тавиад Come on, you хөдөлгөөн fat мэдрээд ugly бууд fear гэдэг штэ pigs. тий. Come and get me. За хөөрхөдөө унж гэж байгаа ёстой. Уналтаа ямар урангүй юм бэ? Оо за бас овоод. Хүй. Өө. Delta lead. Ээ. You okay? Би сая гранатыг харахгүй унчлаа л да ерөөсөө. Манай буунууд яаж ажиллах вэ гэж харж байгаа төрх юм. Араасаа авах болчлаа. Граната гарч ирэл зүгээр уныг бол дорхноо байгаа шүү дээ, тий? Come on, you fat ugly fear За pigs. тэнд бол юу болж байгаа нь Come бол and get тодорхой. me. Тэгэхээр одоо шатка гаргаж ирээд The blasted things are everywhere. муусан таасаагүй байх чинь нач. Нач. Яг зөв. За тэндээс зарим гараад ирж байгаа. It's working. Barely. Хаанаас буудаад байна? Өө, ороод ирсэн биз дээ миний автомат буудаг гэдэг. За нөгөөдөл хаана байна? Хаана байна? Үү ороод ирсэн биз дээ. За эднэр орж ирээд гай болоод байна. За 9 секунд. 8 7 6 буудаад эхэлсэн. Хаанаас буудаад байна? А энэ өөрөө маалсан юм байна шүү дээ. Өө бүр айцсан биш. Төрөө үхээд бүр хашраад тийм. За I hope this flight recorder data gives us a clue as to how these stupid lizards took over a Republic assault ship. За энэ мэдээллийг нь ухаж үзээд муусан тэнэг гүрүүлнүүд яаж энэ бүгдээр нь туулсан бүхэл бүтэн онгоцыг хулгайлж чадсан бэ гэдгийг олж мэднэ гэж байна. Бүр уур нөрцөн бас тий яаж ийм нэг хачин суг гараад манай энэ онгоцыг авчаа гэдээ уур нөрөөд энэ гараад ирсэн. Эднэрийг унгаач саяхан хаалга нэгчдэг баха. За энтэй бол холын зайс үзье дөө. Малгай цалгаа нөгөө зэв юм угаас тий яг нөгөө нэг Kill zone-ы малгай шиг харагдаж байгаа шүү дээ тий. Тийм нэг цагаан өнгөтэй дуулахтай болохоор нүдэн гэрэлтэй. Delta, А энэ if you өөрчлөлтүүд can read ганцаараа me, сүх I'm headed мэдэж for the тий. rendezvous point. Дэлтэх сонсож гэнэ үү? Би уулзах цэг рүүгээ явж шүү гэж. Манайх нэг ч хариу байхгүй яана одоо. Манай 60 унтсан, тэг 7-оос унтсан. Одоо манай 40 л байгаа шүү дээ. Тэгээ 40 би 2 л байгаа тий. За энэ онгоц руу энэ энд харуулж байгаа цэгүүдээр манайх уг нэг нэгээр нэвтэрсэн байхгүй юу? Тэгээд ямар ч айхтар төлөвлөгөө гаргасан дайстайгаа уулзах тэр нүүр дүнгүй болд гэж юм л да. Тэгээд Дельтагийнхан хамгийн хэцүү цаг мөчтэйгээ тулгарлаа. Тус тусдаа бас зарим нь унтсан учраас байгаа нөхдүүд нь нийлээд бусдыг аврах хэрэгтэй. Тэгэхгүй бол энэ сүнстэй онгоцон дээр I'm in the starboard landing gear стах section. болно гэж. Rendezvous at the designated coordinates. За одоо анх болцсон газар уулзах өдөр явцгааж байна. What a mess. Ээ энэ чи юу болгоо ийдсэн юм бэ гинэ. Тинчээ нэг трандошн тэр байдаг л үгүй лөө. Их л том онгоц уустай үг нь те. Угаасаа 16700 хүн авч явах чадaltaй хэрэг л том хөлөг байх гэдэг юм да. Тийм уг нь нэг сувар ингээ унтж болж байгаа сте. За өө гараад ирсэн. Энтэй бол шоткагаар үзэж болно. За шоткагаар л зүгээр үзэлсээр. Өө ардаа буцаага өшгөлж байгаа сте. Яг Call of Duty дээр нөгөө дайсууд нь гранатын буцаага шидчихдэг шиг те. This place is crawling. Ойроос with шотканы сум Trandoshans. авахаар бүх хоёрын байх болж байгаа сте те. Нүгэр чи дүүрэн трандошин байна гэсэн чи. Үү. Яг над руу ирж зүгээр камикадзе ч дэлбэрээд байгаа юм ядаргаатай. Дэлбэр. Yes. Өшиглөхөөс өмнө ашгүй байраа. За. Жохон амс хийж байгаа л. Шотканы сум хязгаарг болохоор автах юм да тий. Эднэр нас ингээ хөөрхөн гранат зүүцэн явж байгаасаа тэр нь ашиглаж болно. Дүү. I think we just Яагаад дэлбэрчвдээ саях? Араас гараад ирсэн болоо. Тэр тесэртэйгэд нь ядаад нэг гарбуугаар осдочихгүй бол. За аюулгүй. Одоо жоохон хашрал явъя да ер нь тийм ээ. Аа эндээс буудаад исэн юм байна шүү дээ. Тэгээд гранатаас шидэнэ. Овоо гаруй яас. Өсөрч байгаа л да Quake мөк шүү дээ ямар тийм. Гэтэ Doom-ийн тоглолтоо ер нь төсөөд байгаа шүү дээ бас. Оо. За. Энийг болохоор S-ээр ахиж устгана. Татахгүй буудахаар яагаад ч юм баг даймж учруулдаг шиг харагдаад байгаа. Яагаад тийм бол? Тэгэхээр н одын дан дээр энэ буунууд нөгөө нэг лазерных нь хүчийг тааруулж болдог гэдэг чинь тий. Нөгөө Stormtrooper-уудын цэрэг нөгөө Leia гүнжиг авч явахдаа Set for Stun гэдэг нөгөө хүнээ зүгээр унгаадаг, алахгүй зүгээр тийм тохиргоо төр байдаг. Тэгээд мэрэгэн бууд чинь бас таар алдаг, болохоор зүгээр юм болоо. Мо гүрлүүд миний онгоцыг сүйтгэж хайсан чинь сүйтгэсэн юмыг би нэмээд сүйтгэх нэ. Өөрсдийнх нь болсон энэ саад маадыг нь усхыг хэлж байгаа. За. За гараад ирцгээ. Шүү их тэсгүүл зах чинь. Improvised explosive devices. Энэ яагаад илбэрсэнгүй? Гарбуугаараа үздэг те. Ямар ч амархан онцоо саях. Тэрийг нэг одоо л устгаа явчихгүй бол ерөөсөө дараа нь араас гарч ирэх гай болчихсон. I hate those bloody droids. Муу сайн дроидо дахиад байх шүү. Үзий яаж эхэлж байгаа чинь. Хүү яа. Гранат үзчихлээ тахта яа тийм бэ ямар зөвүүн юм бэ те. За. Оо за шаткаага ашиглав одоо. Нач. Ундгүй гинэ. Маа. За яг зөв. Өөрөөс болтож байгаад нэрэ бүжгэлж байгаа л унаглаа да. Маа. Яг л дээрийн шүүдэр тоглоо шиг зүгээр айл алах их хөдлөөл бултаал унахтаа гол учир нь байгаа сте тий. Энэ шоткан яаж хат 24-хэн сум багтдیں۔ Өшөө ихийг нөөцлж авч болдгоо бахтаг юм ярьцаа. Тэнд дахиад нэг автомат буу байна. Delta Boss, this is 4-0. I'm encountering heavy resistance. За манай дүү дахиад энэ дайсуутай уулзлаа гинэ. Жохон хоцорж очиж магадгүй шүү даргаа гинэ. Цаа заа болтгүй фикс гэж чамайг хүлээнэ. Чамайг хүлээнэ гинэ. Амар хайртай хосууд юм шиг тий. Гэтэ ер нь бол төрхөөс авахвал хамт байгаа. Тэгээд ийм аюултай нөхцөл хамтдаа явдаг ах дүүс юм чинь нэг нэгэндээ бол хайртай байж таарна. Номон дээрээ тэр нь бүр их тодорхой байт юм. Тэгээд энэ багийнхныгаа алдах гэдэг ямар амар тов сэтгэл зүйн сохилтой үед нь л харагддаг. Ер нь тэгээд хамт нэг нэгнийхээ амийг даатгаж явдаг хүн хүчгээр I амар hope Scorch made it За to the одоо port ганцаараа. Delacor. Scorch нь ядж яхад амьд үхсэн бол мэдэхгүй шүү дээ манай түлэнкийн очтой залуу. За энэ даалгавар эцэст нэг хүн юм төчтэйгөө уулзсан. Манай No 62-т activity. бол юу Keep your тохиолсон eyes бүү мэд. open. За энд одоо нөхдүүд гараад ирдэг шиг санагдаж байна. Дээрээс унаад гранатад унаад. Ambush. Аа, бинтийн дайралт гинэ. Амар сүртэй орж иж байгаас тэ дээрээс нь ингээл гранат шидээл ирээсээ. Нэг нэгээр онж орж ирэл тэ. Айгуу бас хөр хөрхөн мэрэгжлийн юм их ч орлоод байгаас эд нар чинь. За шаткантын цоглуулад. Анх мэдгүй байхад энд бас үхтгэл байсан. Уу гараад ирсэн. За. Манай old school. За хаана байна? Гараад ирээ. Зувтаачлаа. Миний талбар ороод ирдэг шиг санагдаж байна. За аим ашгүй бүтэн байна. Энд бол ерөөсө шаткатагаа л Be явж байгаа тийм. advised, the Trandos are lying in Хардаа wait. эвдэхээр Watch for 3 секунд. ambushes. Тэгээд энд хакерт нэх юм бол 10 секунд байгаа шүү дээ, тийм. Нөгөө боолчлогчд юм шиг байна гэдэг. За одоо энэний цаана азарган трандошнтой удахгүй уулзсан заяа бүр амар зөвөн гар. Амар том биетэй. Буун бүр амар гоё заяа. Үу энэ нуугч исэн юм амар хөөрхөн юм бэ. Ингээл эн тэндээс нүхсгнээс нь гарч ирд яг жом шиг ирээсэн. Тэгэхээр балиар санагдлгүй байдаг тийм эмх зэгцтэй энэ цэргийн юм юм дээр явж байгаад. Я юмны ард орчоороо сая л болчихж байгаа шүү дээ. Энд одоо яаж багтж ижсэн юм бол хүн ирнэ хүлээг ижсэн баг та. За. Аа жирийн гранат. Надад зөндөө байгаа. Эднэртэй хамаагүй дашаад байлд ихэр нэг түрүү үзүүлсэн минүүдэд тавьсан байдаг байхгүй яа. Тэр нэг юу вэ? Trandoshan proximity Тэр хардаа. mine. Nasty. Минэ аваачаа тавьчихж байгаа байхгүй яа. Тэндээс өөдөс гараад ирд юм а яаж хат. Миний салгаж хооронд манайх үгийг халахалж ийл аштай тий. Blast. What's Ooh, that, sir? гараад ирэх I юм. didn't copy. Э Just some чаваас. interference on the comlink. Би сонссонгүй дарга юу болсон бэ гэсэн чи. Өө юу чишээ? Юу чишээ? Энийг дэлбэлээ явбал амьд үлзэт юм шиг бүгдээрээ дөрөв шийдсэн те. Ташарсан. Хажууд нэрхээр. Өө, нөлөөлдгөө гинэ. За, хамаг хуйг байх бол буудлаа да. Мөн гоё яригдчих те, сансар огторгой. За. Цаана юу гол? Үнэхээр гарч ирнэ л гэж шүү. Эднэр ингэж тэнэгдэхэ болдог ч болоосоо гинэ. Мэргэн буудаж сум гарч иж байна гэдэг чинь цаана автомат бууд байна гэсэн үг. Тэсээ ямар төрлийн юм гарч иж байгаа вэ гэдгийг самарч байна те. Аа нөгөө нэг тесэрдэг сумтай бууных байна. Энийг зүгээр гар буур усгаж болдог л яадаг лээ сандгүй. Болдгоо шиг байна. За мөлхөөл өөрөө очиод яа та. Босоо зогсчих юм бол бас дэлбэрийн заяа их аюултай. Ганцаараа явахд бол жоох эвгүй байт юм аа. Ядаад 2 3 л бол асуудалгүй. Нэгээс халахчих бус нь халахалчдаг. Энэ одоо халаагуур юм уу ааш ямар учиртай болоо те. Another barricade? Дахиад нэг хаалтаа. Хүний бүр нэрвтэлж байна эднэр гинэ. За энийг дэлбэлээд орж болно. Эсвэл энүүгээр тойроод гарч болно заяа. Тэгээ нэг сони Easter egg байгаа. Юу вэ гэхээр одоо харуулъя. An elegant weapon for a more civilized time, huh? Well, guess Лазер. what? Times have changed. Одоо Jedi lightsaber байгаас л тий. Тэгээ Obi-Wan хэлдэг үг хэлж шин нөгөө elegant weapon for a more civilized time. Илүү одоо дэвшилтэт цаг үеийн нандин зэвсгээ гэдэг шиг. Тэгсэн чинь одоо босс хэлж байгаа. Цаг үе өөр болсон шүү тэгвэл чинь. Нөгөө Хаан Соло сайн буу байхад наа чи асуудал биш шүү дээ гэдэг шиг л. Энэ тэгэхээр Jedi байсан гэсэн үг юм болов уу гэдээ бас сонирхол юм байлээ. Fall back. Ухраад. За цааш шидэд орохгүй бол энэ жоохон гацчлаа эвгүй газар. За энд одоо энэ өөхөн бөмбөгнүүд шүү дээ тийм энэ манай энэ өөхөн бөмбөгнүүд одоо танил таслуулсан эднэр. Тин чи одоо азарган What трандош in байгаа заа. death's name is that? Юу вэ? We need reinforcements. Одоо амар зөө харж. We sure could use your help, sir. Энийг одоо харж заяа. Blooded Үү! Алж гिच байгаа сте. Үй. За эдний бууж байгаа л холоос л үзэн дээ одоо. За энийг одоо тесэрдэг сумтайг үзэхгүй бол болохгүй. Барахгүй энийг бол амин ямар хасагч өгдөггүй юм бэ те. Үү! Йоо, яг унах гэж шин нэг. За одоо тэгвэл цайрлаж шээ тэр мэрэгэн бодож авлаа үзэн дээ. Яа. I just encountered a Fixer. heavily armored Trandoshan. Азарган Трандошинтай уулзлаа. Definitely wasn't a slaver. Roger. Боолсогч гэдэг нь нөгөө түрүүний энэ миний толдоод байгаа өөхөн бөмбөгдөг хэлж байгаа. Trandoshan elites. Тэгэхээр Трандошин элит хөлсөн цэргүүд байна. LS 150 гээд You heard хүнд right. автомат буу авч явдаг гэж сонссон Nasty юм. weapon. Чи зөв сонсчээ. Их эвгүй зэвсэг шүү гэж. Харж одоо энэ бол янзын заяа. Тасархай боо шүү дээ. Алж өгнө энүүгээр. Трандошнуудыг бол ер нь бодоо олгод юм дөө. Трандошнуудыг өөрсдийнх нь зэвсгээр устгахад бол их сайн. Гэхдээ энэ зэвсгүүд нь нөгөө дроидууд эсрэг бол тийм ч үр дүнтэй ирсэн биш. За. Ороод л да үзэлцэн шүү дээ. Энэ том буугаа бараал. За, гараад ирвэл зүгээр арчин шүү дээ. Энднэрээр I'm зүгээр шал approaching the арчин. rendezvous point. Уулзах цэг рүүгээ явчихна. Таныг сонслоо ирэх мэ гэж. Blast. I really hate those scabs. Өө ямар олон гарч ирт юм бэ. Тэнд бас нэг Трандошин байсан уу те. Олоос бол зүгээр бодоо олгож байсан тийм. Буудах ч гэсэн кайфтай сонсогдож байгаа юм. А энийг тоноглоод өөрөө тэсрэх боломжтой болгоч бол тийм тэр нэг хайтайхан. Хажуугаар нь явахаар энэ дэлбэрийн заяа одоо гоё. Ингээ мин болчихж байгаа миний. Би өөрөө явхад бол дэлбэрэхгүй. За. Өөрөө амжилтлээд амжилтлээд амжилтлээд. За энэний цаана гарах юм бол хинтэг уулзах шүү дээ. Юу тэсрэх нь вэ гэж. Манай төч. Йоо, таны ард ирэх мэ гэж байна. Юу вэ? Нөгөө нэг дроидыг гаргадаг юм байгаа сте тийм чи. За манай дроидууд гараад ирсэн. Нөгөө дроид гаргадаг юм байна шүү дээ тий. За манай хүн болохоор энэ ч нөгөө тэр хаалга нэгээд над руу ирж байгаа. За, ингэж хоорн энийг яс тэсрэх бодисоос суулгаад илбэлэхгүй бол эдгээр гарч ирээд гай болно. Аа, дөрвөн секунд. Хэдхэн секунд. За, дох граната нэг зарлаасаа төлөөчтэй. Би өөрөө бас сог зөхөд гай болж юм ирсэн. Almost there. Яа, за манай би ч яж ямар уддсан юм бэ те, дэлбэлэл ороод ирэхгүй те. Тэсэр Bypass complete. Door opening. яг орсны дараа орж ирэх юм те. Ямар ухаантай юм бэ чи нэрээ. Sir, I got your Ганцаараа. back. Одоо би таны арыг халахалж байна гинэ. We should go back through the doors I just unlocked. За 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 за. Let's get out of here. Эндээс ухтаа гэд би аюулгүй болгочод байна шүү дээ Leave бүх it, юм sir. те. Let's go. Явъя л гэж байна. За за за. За, энэ удаагийнхаас энэ түрээд өндөрлөе. Дараа хэсгээр уулзлаа, түр баяртай. Нүүбэр байла.